За, Chico вебсайт маань англи хэл дээр шууд гарч ирэх боломжгүй юм байна л да. Тэгэхээр эндээс та эхлээд Chico руугаа орлоо. За, тэгээ Солонгост байгаа гишүүд нь англиар харж болох уу гэж асуусан юм. Тэгэхээр эхлээд логин хийгээд энэ дээр болохоор USA, Chico USA дээр яг Америк англи хэлээрээ бүх бүтээгдэхүүнтэй танилцсан байвал эхлээд логин хийчихээд, за, логин хийснийхаа дараа за тэгээ логин хийгээд зөвхөн бүтээгдэхүүнээ англи хэлээр харьяа гэсэн тохиолдолд нөгөө мөлт олон орны бүтээгдэхүүнийг сонгох гэдгийг сонгочих юм байна. Одоо энэ дээр юм л да. Энэ хажуу талд нь байгаа энэ бөмбөрцгийн зурагтай, за, орон бүрийн бүтээгдэхүүнүүд гэсэн байна. Ингээд тэгээ англи хэлээ яа гэвэл шууд автоматар англиар шууд болохгүй учраас заавал хэлээ ингээс улсаа сонгох юм байна. Тэгээд Америк гэдгээ сонгоо. Нэгд, хоёр дахь орн маань Америк байна. За, тэгэхээр нөгөө бүтээгдэхүүн бүгдээрээ англи хэлээр гарч ирж байгаа. Ингээд та энэ ивент зарласан юмнууд нь яг тухайн Америктай болж байгаа учраас энэ нь бол хамаарахгүй. Ерөнхий бүтээгдэхүүнийхээ тайлбарыг ямар найрлагатай, яаж уух уу, хэрэглэх заавал, танилцуулгууд нь бол англиар ингээд бүгд гарч ирж байгаа учраас нэг бүрчлэн ингээд англиараа бүтээгдэхүүнээ уншиж танилцаж болох нэ. Тэгэхээр дүгнээд хэлэх юм бол эхлээд шууд англи хэл дээр болохоос илүү логин хийчээд тэгээд дахиад энэ хэрвээ PC, ноутбук юм уу PC-гээр орж байгаа л баруун талын дэлгэцийн баруун талд ийм туслах менюнууд байгаа. Энээс дээрээсээ хоёр дахь буюу бөмбөрцгийн зурагтай энэ менюг icon-ыг сонгох юм бол Америкийн одоо Америкт захиалах боломжтой бүх бүтээгдэхүүний тайлбарууд нь англиар гарч ирж байгаа гэж ойлгож болох нэ.